надад ер нь сайхан нутаг юм аа. Яг моринд бас нэг 20 жил дурлж зүтгсэн. Яг сүулт нь бас нэг энэ нэг сайхан удмын адууг л нэг аятайхнаар нь үлдээч хэмсэн гэсэн тийм л бодолтой зүтгэж байгаа. Би өөрөөр ингэж жишээ авах бол би бол хотод төрсөн. Би төрөхдөө мортой дөрөвгөө хотод адууч малж байгаагүй. Тэгэхээр бүх юмыг би өдөө гараал 0-оос эхэлсэн. Тэгээ морин тойрлогын жаргалтай адууг би бас хөшөтж яадаг юм ер. Тэгээ таны уян дээр ирээд шарга үрээ явахлаар л хамгийн дөрөнд л танаас асуумаар санаж байна. Цэвэр англ ч юм англ гүний төл гараад бол нэг үе нь байхгүй хоёр үе нь хилчээрээр явж чадахгүй шүү. Энэ бүх энэ сайн сайхан юм шил одоо энэ 93 наадам маань бас бүрдүүлж байгаа юм уу? Шарга газар бол төлтөө төлтөө. Миний шарга газар бол одоо ярих юм баггүй. Унэн дээр нэрж их. Уралдаан бодоод хуш ширдээ сууж байгаа юм шиг даварцсан сууж байгаа юм.